Одоо Philips-ийн гэрэлтүүлгийн төрөл бүрийн бараа бүтээгдэхүүнийг зах зээлд худалдаалдаг Philips гэрлийн дэлгүүрт ирсэн байна. За, энэхүү дэлгүүр маань 20 гаруй жилийн хугацаанд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Эрчим хүчний маш хэмнэлттэй LED гэрлүүдийг борлуулдаг гэдгээр нь та бүхэн маань андахгүй хаа. Philips дэлгүүр нь 2005 онд гэрэлтүүлгийн чиглэлээр төрөлжсөн үйл ажиллагаа эрхлэх зорилготой Philips гэрэлтүүлэг компанийг байгуулсан юм а. Тус компани нь гудамж, зам талбай, агуулах, барилгын фасад гэрэлтүүлгийн угсралт, монтаж, засвар үйлчилгээний ажил зэрэг үндсэн үйл ажиллагаагаа эрхэлдэг бөгөөд 2005 оноос хойш үйл ажиллагаагаа явуулах хугацаанд маш олон газрыг амжилттайгаар тохижуулж байсан удаатай юм а. Philips гэрэлтүүлгийн компани борлуулж байгаа гэрэлтүүлгийн иж бүрдлүүд нь эрчим хүчний хэмнэлттэй, ашиглалтын цаг урт, чанар сайтай байдгаараа бусад бүтээгдэхүүнүүдээс давуу талтай юм а. Philips гэрэлтүүлгийн дэлгүүрт Philips, NVC, AFL, FSL, Sovak болон бусад үйлдвэрийн 800 гаруй нэр төрлийн гэрэлтүүлгийн бараа бүтээгдэхүүн худалдаалагдаж байна. Тус дэлгүүр нь Philips-ийн Бээжин дэх салбараас бараа бүтээгдэхүүнээ шууд татдаг учраас үнийн хувьд хямд байх боломжтойгоос гадна аливаа бүтээгдэхүүндээ баталгаад хугацаа олгодгоороо онцлог юм а. Түүнчлэн гадаад дотоод худалдаа, LED гэрэлтүүлэг, авто замын гэрэлтүүлэг, зоогийн газар гэрэлтүүлгийн төрөлжсөн дэлгүүр, гэрэлтүүлгийн угсралт, монтаж, засвар үйлчилгээний ажлыг эрхэлж байна. Philips гэрэлтүүлгийн дэлгүүрээс та зам талбай, үйлдвэр агуулгын, барилга байгууламжийн, фасадны, шатахуун түгээх станцын, явган замын, зүлэгний, спорт зал, стадионы, уул уурхайн, гүүр хонглын, рекламны самбарын, офис болон ахуйн LED гэрлүүд, усны гэрлүүдийг худалдан авах боломжтой юм а. Philips компани худалдааны төв дэлгүүрт 900 гаруй нэр төрлийн гэрэлтүүлгийн бараа бүтээгдэхүүнийг худалдаалж байгаа бөгөөд бүгд найрамдах Хятад ард улсын чанартай үйлдвэрүүдээс шууд татан авчирдаг учраас үнийн хувьд хямд, баталгаа хугацаач мөн олгодгоороо онцлог юм а. За, саяд орсон гэрэлтүүлгийн хэрэгслийг худалдаалахаас гадна таны хүссэн загвар хэмжээгээр гэрэлтүүлгийг нийлүүлэх байгаа. Ингээд та бүхэн өөрт хэрэгцээтэй гэрлийг Philips гэрлийн дэлгүүрээс худалдаа аваарай. Гаяг 10 дугаар хороолол Номун далай сургуулийн байр Philips гэрэлтүүлгийн дэлгүүр, утас 70 28 82 80 88 33 67 28. Гурвалжингийн гүр даваад Бэг барилгын материалын хойдлын хаалгаар ороод чигээрээ яваад зүүн гар тийшээ эргээд урагшаа харахаар Philips гэрлийн дэлгүүр байралтай байгаа. Та 28 дугаар павильоноос өөрт хэрэгцээтэй гэрлийн хэрэгслүүдээ худалдаа авах боломжтой.